1 литр ус нь тийм их биш учраас тэр зөвхөн килограммын жинтэй. Гэхдээ одоо 6 литр усны жин хичнээн болохыг төсөөлөд үзтээ. Иймэрхүү тоон хязгааргүй өндөрт тээвэрлэхэд хичнээн хүч чарлагтай бол зөвхөн нэг цагт. Энэ нь онцгой ачааг хоорондын салгыг оролцуулсад нь онцгой үйлдэл юм. Хүнд ачаа буюу хүнд ус онцгой хүнд бөгөөд энэ усанд шумбагч, мотор нуцаас дээрх тэдгэрийн нөлөөллийг оролцуулна. Гэхдээ хэрвээ энд ажиллаж байгаа онцгой хүтнүүд нэг нэгээгээ тэнцвэржүүлэхгүй бол яах вэ? Ачаа шууд л нойл болох болно. Хамгийн сайжруулсан нуцаасны технологиудын нэг нь энэ зарчим дээр наривчлан дулгуурсан. Энэ нь нэлээд их гүнээс хэхэн хэмжээний усыг шахах хүчин чадалтай. 1500 метрийн гүнээс цаг тутам 6 цаг хүртэл усыг шахах чадвартай. HDM буюу хүнд даацын олборлолт. Нэлээд удаан хугацааны хэрэглэн зориулсан бүтээгдсэн болно. Гэхдээ бэний ус болон гүн нь хоёр хүчин зүйл болох ба эдгээр нь нэг цорогч усны мотор нуцаас дээр онцгой ачаалал өгдөг. Нуцаасны ачаалал ихсэхэд тэнглэгийн эргэлт бас ихсч нуцаас хөдөлгүүр сайлник дээрх хэхэн хүчийг хэрэглэнэ. Үр дагавар нь систем нь цагаас өмнө унтарч мөн хэтэрхий ачаалал хүнд дилэгдэл болон тасдал гарна. HDM хүнд даацын олборлолтоор хоёр эсрэг эргэлтийн гүний мотор нуцаас нь цоо барилтад ажиллаж үржлэх нуцаасны голоо залардна. Давхар суралтын дизайнд уламжлалтаар идэвхтэй хүчнүүд нь бие биенээ тэнцвэрлэнэ. Нэгжийн хувьд энэ нь 0 төвлөхийн тулгуур болон минимум ачаа гэсэн утгатай. Үр дүн нь элэгдэл болон тасалдал нь хэхэн багасч 20 жил болон түүнээс илүү зүгээр үйлчилгээг зөүлэх чадвартай. Одоо энд энэ хэрхэн ажиллах талаар ноцоссон зүйл нь дээд болон доод сорох хэсгээр дамжин HDM-д нэвтэрч орно. Хоёр ноцоос нь хоёулаа хүчин чадлыг хагасыг нь ноцоосны дунд үе хүртэл бүтэн даралттайгаар хилжүүлнэ. Хэлбэлцлийн үе шат нь урсгалыг нэгтгэх ба үүнийг гадна харьцгалсан сувгаар дамжиран даралтын шугам руу шилжүүлнэ. Хоёр нуцаасын хоорондох ажлын салбар нь тэнхлэгийн тулгуурын бүрэн оруулалтыг хангахмаа мөн нуцаасны гадна талыг сорогч хурдыг хагаслана. Энэ сорох нээлтийн эргэн тойрны будгийн ханыг хамгаалах ба мөн зэврэгч тохиромжгүй бодсуудын нэвтрэлтийг багасгана. Нуцаас нэг бүрийн үүрэг нь өргөнөцөө. Ийм учраас HDM тодголтой нуцаас нэг бүр нь нэг удаагийн. Энэ нь тань зориулсан стандарт модуудаас хаалгаар хийлгэсэн. Нарийн төгрөгтэй гидролик нь дээд зэргийн бүтээмжтэйгээр хүссэн үйл ажиллагааны зорилгод хүргэх дээд зэргийн тоорхойг зохицуулна. Тухайн хамааралдах үйл ажиллагааны нөхцөлд онцгойлон тохирох материалын өндөр чанарын сонголт нь үйл ажиллагааны найдвартай байдал болон онцгой удаан үйлчлэхний баталгааг хамгана. Илэгдэх хэсэг нь цэвэрдэггүй болон үргэдэхгүй материалаар хийгдсэн ба бүх чухал нэгдлүүдийг хамгаална. Бүр нэлээд хүнд өнцгөл ч гэсэн шүү. HDM нэг бүр нь
хүн дүүргийн моторын үүргийг үзүүлэх ба энэ нь энерги дамжуулалтын хүндлэн секс болон дамжуулалтын алдагдлыг багасгана. Манай MCT хөргөлтийн технологийн ачаар HDM маш халуун температурт үнэг хүйтнийг хадгалдаг нь батлагдсан. Давхар цорох HDM технологи нь дэлхийн худаг ажилуулагчдын итгэлийг олсон. Энэ нь нойл дэгдлийн тулгуурын дээд зэргийн найдвартай үйл ажиллагаа болсон. Мөн 20 болон түүнээс олон жилийн үйлчлэгээний амжилт. Мөн 90% дэш гойд сайн бүтээмжтэй өндөр үртгийн ашигт ажиллагаа. Гол ашигт нь цаг тутамд 6000 метр куб хүртэлх болон илүү хүчин чад. Дээд тал нь 1500 метрээс илүүтэй. Хүчтэл нь 14000 вольтоос дээш. Цагиргаан нь 6000 киловатт. Хурд нь минут нь 3,600,000 эргэлттэй. Температур нь 75 градусын Цельсийн хүртэл. HDM буюу хүн датсын олборлолт. Удаа хугацааны хэрэгдэнд тань зориулсан бүтээгдсэн юм аа.